асууя. Ерөнхий сайдын оюу эрдэнэс. За, ер нь бол хамгийн чухал юм бол мөнгө хаанаас олох вэ гэдэг асуудал байгаа шүү дээ. Мөнгө хаанаас олох вэ? Том гоё төслийг хэн ч хэрэгжүүлж болно? Үр зээл тавиад гуйлгагуугаад хөгжсөн ор энэ дэлхий дээр байхгүй. А энэ мөнгийг нарант туул юм уу жижиг дунд үйлдвэрлэгчд, малчд, багш эмчнээс татвар нэмээд авна гэвэл боломжгүй зүйл. Одоо сая манжийн дарлалаас чөлөөлөгдсөн ой тэмдэглэлээ. Одоо бид чинь манжийн үеэс дор орцсон мөнгө хүлтийн бодлогод талхилагдж байгаа артам шүү дээ. Манжийн үеийн эрхчлөөний хувьсгал бол өрийн дансны бичгийг шатаахаас эхэлсэн. Тэгэхээр үр зээлийг бол дөрөвдүгээр ингээ өгс тавьж чадна. Энэ дээр ганцхан уул урхан баялгаа Монголын ард түмэнд үр өгөөчтэй байж ээж энэ 27 их найдыг олно гэж би үзэж байгаа. Дөнгөж сая ярьсан оюу толгойн тогтоолыг бол ерөнхий сайд, улсын их хурлын дарга, Монголын ард түмний талд байсан тулдаа гаргалаа. Өнөөдөр улс төрчид бол одоо оюу толгойд бараа бүтээгдэхүүн шахдаг нэг бүлэглэл болсон, нөгөөх нь ард түмний талд байдаг бүлэглэл. 18 жил тэгж зодтолтож ирлээ шүү дээ. Тэд ичсэн байх өнөөдөр бол. Анх удаа чуулган дээр оюутлогоо уул урхан баялгаа нээлттэйгээр ярьлаа. Одоо эднээс гацаалаа, топорлом алж өгөндөө. Оюу эрдэнэ ерөнхий сайд, их хурлын дарга, за энэ 92 дугаар тогтоолыг ажлын хэсгийн ахаалсан Батөмөргөө одоо олон дарамтнаас хэдүүлээ бас хамттай ард түмнийхээ талд байна шүү. Энэ бол энэ бодлогыг хэрэгжүүлэх тулгын гол алхам нь гэж би үзэж байгаа. Оюу толгоо бол зүгээр л загвар. Бусад бүх уул уурхайн төслүүд оюу толгойг дагаж явна. Шин жинстийн баян өндрийн уурхай бас адилхан дагана. Энэ дээр л ард түмнийхээ талд байвал энэ төсөл хэрэгжин явна. Ичмээр ичмээр оюу толгойд бараа бүтээгдэхүүн шахдаг хин хин бэ гэдэг бид бүгд мэддэг. Хастаа нэг нэр дурдж чадна даанч гэр дотор хулгайчтай зодолдвол гадна хулгайч баярлчих гад байдаг. Тэгэхээр миний асуулт уул уурхайн баялагийг ард түмэндээ өгөх тал дээр энэ хөтөлбөр дээр яг ямар гол гол хууль эрх зүйн орчин үүссэн бэ? Энэ бүлэглэлүүдтэй тэмцэх ямар алхмууд байгаа вэ? Нэгдүгээр асуулт. Хоёрдугаар асуулт. Их ойрын асуулт. Тендергүй бол бүх юм шуурхаа болчихно гэдэг бол буруу. Хуульгуудаар хулгай, мэдлэггүйдээр боол. Тэгвэл энэ олон улс төр дамжсан эдийн засгийн бүлэглэлүүд ерөнхий сайдаа уралдаж таныг алан шүү эднэс. Эднэс чинь мөнгөний төлөө нүдээ ухаж өгөхөд бэлэн байгаа бүлэглэлүүд, нам дамжсан бүлэглэлүүд байгаа. Энэ дээр болгоомжтой хандаарай. Хуульгуудаар хулгай, мэдлэггүйдээр боол. Бид одоо уул уурхайн баялгаасаа миний статистикаас харсан 6 тэрбум доллар гар мөнгө олж байгаа мөртлөө Монгол орн өртөө. Манжи үеэсээ 7 дор өртөө болсон. 3 дугаар миний асуулт, ойрын асуулт юм да. Энэ бомбын бодлогыг би дэмжиж байгаа харьяа. Энэ дээр бол Орос, Хятад гэдэг хоёр хөрш оронтой л бид бомтоор одоо олбогддог. Өнөөдөр хөрш оронд дэлхийн эв санааны нэгдлийн олимпийн баяр болж байна. Эв санааны нэгдлийн баяр болж байна. Америк, Англи тэргүүтэй орнууд бойкотлж байна. Гэсэн Франц, Аргентин гэсэн орнууд энэ одоо дээр байр сууриа илэрхийлж, эв санааны нэгдлийг илэрхийлж байгаа. Эдийн засгаас бомтоор хамтарсан энэ одоо хөрш оронд болж байгаа эв санааны нэгдлийн ямар ч улс төртө хамаагүй эв санааны спортын баяр дээр манай засгийн газраас ерөнхий сайдын хувьд бас ямар байр суурьтай байгаа вэ? Энэ бол бомбын бодлого дээр чинь дипломат харилцаа, эдийн засгийн дэд бүтцийн маш олон бодлогууд явж ийж энэ хэрэгжин. Ийм гурван асуултыг би, гурван зүйлийг би тодруулъя. За, ерөнхий сайд асуулт нэрлэн намсра аюуд нь гэж. За, Олимпиас эхлэе. За, Олимп бол дэлхийн хүн төрөлхтний эв санааны одоо том баяр. Энэ бол улс төрөөс ангид байх хэвээр. Тийм учраас Монгол улс өвлийн Олимпиг дэмжиж ерхий сайдын хувьд спортыг шууд хариуцдаг одоо ерхий сайдын харьяа агентлагийн хувьд миний би очиж оролцсон. Эв санааны хувьд нэг байгаа гэдгээ илэрхийлнэ. Яг тэгэхээр Олимп бол өөрөө одоо улс төрчих сэдв биш юм. Зуны Олимпиар бас бид нар цар тахлын хүнд үед зохион байгуулж байгаа Японы талаас Монгол улс хамт байгаа шүү гэдгийг илэрхийлсэн. За, энэ удаа бас бид нар бүгд нарын тутлаар тусдаа эв санааны хувьд Олимпийн байр суурин дээр бид нар
нэг байгаа гэдгийг илэрхийлнэ гэж бодож байна. За, ер нь мөнхийн хоёр хөрстөгөө бид нэр бомбтуудаа холбох энэ ажлыг бид нар хийгээд олон улсын түвшний бомбтуудаа болж чадвал далаад гарцгүй ч гэсэн бидний хувьд бол одоо олон үйлдвэрүүд замун томоохон зах зээлтэй хилж байгаагийн хувьд бол Монгол улсад бол том давуу тал зөвхөн уулуурхаан бүтээгдэхүүний тээвэр логистик биш аялал жуулчлалын хэмжээнд ч гэсэн бас гарах юм бүрэн боломжтой гэж үзэж байгаа. За, уулуурхаан стратегийн одоо орд газрууд болон уулуурхаа одоо хэрхэн уулуурхаан төслүүд хэрэгжих вэ гэдэг тал дээр Эрдэнэс Монгол төр бүтцийн томоохон өөрчлөлт хийнэ. Одоо 5-7 төсөл 5-7 харьяа Эрдэнтийн төсөл төрийн өмчийн үйлдвэрийн газрын юу төрийн өмч үйлдвэрийн газар гээд төрийн өмчийн хорооны харьяа. За, тэгээд нэг баахан төлөөлөл өдөрдох зөвлөлтөй баахан юм охин компанитай тэгсэн мөртлөө Эрдэнэс Монгол үнэндээ одоо нэг замын концессийн гэрээний төлбөрөөс өөрөөр санхүүжил байхгүй болсон ийм нөхцөл байдалтай байгаа. Нэгээр л өнөөдөр Монгол улсын баялаг бас гарын салаагаар урсахад бэлэн хэмжээний юм одоо эргцүүн юм цорхоо орчинтой байна гэж үзэж байна. Тийм учраас Эрдэнэс Монгол төр бүх баялагуудыг нэгтгэн нэгдсэн одоо менежментээр удирдах ийм зүйлийг бидний хувьд бол зохион байгуулна. За, мэдээж төр хувийн хвшлийн түншлэл явна. Хувийн хвшлээ бидний хувьд дэмжиж ажиллана. Тэгээд Эрдэнэс Монголыг Цэс болон Өнгөт металлын групп гэж нэг англи. За, нүүрсний групп гэж нэг англи. За, дээрэс нь тээвэр логистикийг оруулж ирч одоо багтлж авч үзэх юм бодолтой байгаа. Тээвэр логистиктэй холбоотой асуудал. За, дээрэс нь эрчим хүчтэй холбоотой асуудлыг нэг авч үзнэ. Нэг өөрлөл Эрдэнэс Монголоор дамжуулж одоо энэ тулгамдаад байгаа асуудлуудыг шийдвэрлэх тал дээр санхүүжилт босгох, за мөн одоо уулуурхаан баялаг илүү одоо менежмент сайтай хяналттай байх тал дээр бол Эрдэнэс Монголын бүтцийг бол нэлээх тийм том түвшинд өөрчлөнө гэсэн ийм бодолтой байж байгаа. За, худалдан авалттай холбоотой асуудлыг бид нар яаж илүү төрийн бүтээмжээ сайжруулах вэ гэдэг дээр улсын одоо ерхий шүүгч болон шүүхийн хамт болон улсын ерхий прокурор болон прокурорын байгууллагууд, авилалтаа тэмцэх газар, тагнуулын ерхий газар, цагдаагийн ерхий газар болон бусад холбогдох бүх байгууллагууд хамтдаа нэг уулзаж ярилцъя гэж байна. Нэгээр л яаж одоо бид нар том төслүүд дээр илүү их тийм гацаа тэг байхгүйгээр адаглаад шүүхтэр байгаа процессыуд нь одоо удаан хугацаанд үргэлжлээд энэ чинь 2 жил гэдэг үргэлжлүүлж байгаа байхгүй зарим нь 2-3 жил. Тэгээд нэг хугацаа нь өнгөрчөд байдаг. Тэр энэ процессыудыг нээлттэй яаж хэлбэрчлэх вэ гэдгийг бас их уралтайгаа яриад шийдэл гаргах нь зүйтэй гэдэг байдлаар санал солилцож байгаа зүйл байгаа. Гэхдээ Антан Ганнибал гэж шүү.